Прагматизм. За, прагматизм гэсэн энэ ойлголтыг бид нар ерөнхийдөө нийтийн тусын тулд гэж ойлгох хэрэгтэй. За, прагматизм буюу нийтийн тусын тулд гэсэн ойлголт бол ерөнхийдөө хүн төрөлхтний түүхэн нэг 20-р зууны эхнээс л маш их яригдж эхэлсэн сэдв. За, тэр үеийн онолчид, жишээлбэл одоо сэтгэл судлаачид, социологчид, философчид, за ялангуяа улс төрийн одоо онолчид прагматизм гэсэн энэ одоо ойлголтыг одоо гаргаж ирж, за 20-р зууны ихэр маш их ярьж байла. За, тэд үүгээрээ юг хэлж ирсэн гэхээр ерөөсөө бидний танин мэдж байгаа, хийж байгаа, шийдэж байгаа бүхэл одоо социологийн, улс төрийн, философийн одоо ойлголтууд маар нийтийн тусын тулд байл л да. Тийм. Нийтийн тусын тулд энэ бүх юмнуудыг хийхээс биш. Одоо зөвхөн тэр зүйлээ өөрт нь утга өгөхтэй болно биш. Нийтэд одоо утга өгч хийж байл да л гэсэн ойлголт шүү дээ энэ прагматизм гэсэн ойлголт бол. За, мэдээж одоо энэ ойлголтыг бол өнөөдөр бид нар одоо 21-р зуунд дахин ярьж одоо сэргийх ёстой. Яагаад гэвэл өнөөгийн нийгэм бол бас биднээс прагматизмыг маш их одоо шаардж байгаа. За, прагматизм гэсэн ойлголт ер нь одоо хамгийн одоо энгийнээр хэлэхэд ер нь өөрсдийнхөө танил зүйлдээ ер нь төвлөрё гэсэн нэг ойлголт байдаг. За, нөгөөдхөр ер нь альва зүйлд утга агуулгыг нь их одоо анхаарч аяа. Ер нь альва зүйл утгатай агуулгатай байх бас чухал шүү гэсэн нэг хоёр дахь асуулт гарч ирдэг. За, гуравт нь ер нь прагматизм одоо прагматистууд, прагматист хүмүүс, прагматизмын онолчид ер нь өөрчилж болно шүү дээ юмыг. Тий. Ер нь өөрчлөгдөхгүй зүйл гэж байдгүй шүү дээ гэсэн. За, ийм ойлголт бол бас маш их одоо прагматист ойлголт. За, нөгөөдгөөр одоо прагматизм юу гэж хэлдэг вэ гэхээр ер нь бол онол чухал. А, гэхдээ онол өөрөө практик амьдралаас гаралтай байх шаардлагатай. За, тэрийг л одоо онол гээ. Ерөөсөн онол бол практик амьдралаас гаралтай биш үү гэсэн одоо ойлголт бол бас л прагматистуудын ярьдаг одоо онлын сэдв. За, прагматизм юу биш вэ? Нөгөө тэгүр бид нар бас нэг ойлгох хэрэгтэй зүйл. Энэ бол прагматизм биш шүү. Бид нар энийг прагматизмтэй холиод байдаг гэсэн энэ ойлголт бол бас чухал. За, аливаа зүйлийг хурдан хөнгөн шийдэх бол прагматизм биш. Тийм. Прагматистууд хэзээч юмыг хурдан хөнгөн гинж шийдэхгүй. За, прагматистууд ер нь аливаа зүйлийг одоо энгийнээр ер нь хандаж аргалах гэдэг хүмүүс биш шүү. Энэ бол одоо бид нар прагматик гэхээр нэг аргалал хурдхан энгийнээр шийдчих гээд байдаг. За, тэр бол одоо прагматик биш. За, гуравдугаарт нь тухайн тэр хүрээн дотороо маш сайн одоо бодож ярилцах чухал болохоос биш. Альва сэдвийг хүрээнээс нь битий хайлаач. Олон сэдвийг битий холж зэрэгцүүлээ. Нэг л сэдвүүтэй төвлөрөөд нэг сэдвээ дуусныхаа дараа дараагийн сэдвээр орно гэдэг чинь бас л прагматизм ойлголт. За, яагаад энэ прагматистууд одоо энэ прагматизмыг их яриад өнөөдөр бид нар одоо 21-р зуунд юм чухал болчиход байна үгүй л бид прагматизмын зорилгыг нь бас ойлгох хэрэгтэй. Анх гарч ирсэн зорилго, прагматизмын зорилго. За, прагматизмын зорилго бол нэгдүгээр танин мэдхүү зөвхөн шалгах одоо боломжтой. Бүр шалгачихсан байж ийж бид нар танин мэдхүү хүлэн зөвшөөрөн шүү. Шалгаагүй болвол шалгах боломжгүй болвол танин мэдхүүг арай л эртэндээ гэсэн ойлголт бол бас л прагматистуудын хэлдэг онол байгаа. За, тэрийг бид нар шалгаж чадахгүй бол юу мэдлэг гэж нэрлэх хэрэг байна уу? Тийм. Мэдлэг бол шалгах боломжтой л байх ёстой шүү дээ. Тийм. Зүгээр одоо таамгаар, баримжаагаар юмыг аншуутгах гэсэн зүйл бол баттай мэдлэг биш. Тийм учраас баттай мэдлэгийг бид нар шалгаж болдог боломж байх ёстой. За, хоёрдугаар прагматистуудын одоо зорилго, прагматизмын хоёрдугаар зорилго бол хин хинийхээ мэдснийг харилцсан бас шалгаад харилцсан шалгаад. За, ингээд дараагийн улам сайжирсан одоо мэдлэг рүү явах бол прагматизмын хоёр дахь том зорилго. За, үүгээрээ яадаг вэ гэхээр илүү дараагийн мэдлэгт хүрэх боломжтой.
нэг мэдлэг дээр зогсож байгаа биш. Харилцсан ярилцсаар байгаа. Улам сайжруулад дараагийн мэдлэг дээр ороод ингээ мэдлэг дээш цаашаага дээшгээ хөгжөөд олон салбарлаад төрүүчийн мэдлэгээс илүү сайн мэдлэгүүд үүсэх маш чухал гэдэг. За мэдээж нэгэнт илүү сайн одоо мэдлэг одоо их үүснэ гэдэг чинь мэдлэг ихсэх бас боломж. Мэдлэг одоо цөөхөн нэг л хүрээд байгаа гэсэн гэж ойлголт биш. За гурав дахь прагматизмын зорилго бол ерөнхийдөө альва нэг шийдэл, альва нэг мэдсэн зүйлээ одоо нууцмал, нуугдмал юм уу? Эсвэл хэтэрхий илэрхийлгээгээр зөрчил одоо байх ч болохгүй шүү. Прагматизм бол ер нь зөрчил гарахтай гол нь биш. Хоорондоо ярилцаад дараагийн шинэ мэдлэгт хөгжих бол. За прагматизмын онолчид юуг маш их анхааруулдаг вэ гэхээр ер нь боломжоо ашигла гэж хэлдэг. Боломжоо ашиглах маш чухал шүү. Тэгжээж бид нар одоо зөв шийдэл дараагийн сайжирсан шийдэлд хүрнэ гэдэг. За хоёр дагаад бас боломжн дотроо байгаад гэж болохгүй. Прагматизм боломжн дотроо байхыг бас хорддог. Яг л шин боломжууд гарах. Өөр боломжгүй гэдэг та гол нь биш. Боломжийнхосоо ахаад дараагийн боломжууд гарах. Олон боломжууд гарах. Тэгжээч одоо асуудал зөвөөр шийдэгдэж зөвөр одоо үйл ажиллагаа явагдаж эцсийн гэцэд прагматизм юу гэж хэлдэг бол нийтэд тустай, нийтэд ашигтай байх л чухал шүү дээ. Тийм учраас боломжийг одоо олон болго. За, прагматизмын онолчид бас цаашлаад юг одоо анхааруулдаг гэхээр мэдхгүй байхтай гол нь биш ээ. Мэдхгүй байх яах вэ? Хичээгээл мэддэг болчихно. Өчигдөр мэдхгүй байсан бол өнөөдөр мэддэг болчихно. Мэдээж шинэ мэдлэг үүснэ гэдэг тийм амар биш. Яг бол шинэ мэдлэг үүсэж нэг хэсэг одоо мэдлэг ихсэж нэг хэсэг шинээр хүмүүс мэдлэгтэй болоод шинэ мэдлэгийг одоо тарааж тархана гэдэг бол бас амаргүй. За яагаад гэвэл мэдлэгтэй хүмүүсийн хажуугар мэдлэггүй хүмүүсийн тоо мэдлэггүй хүмүүс бүр ихсчдэг. Мэдлэг ихсэх тусам мэдлэггүй хүмүүс ихсэж идэг. Тэгэхээр тэр хүмүүсийг яаж одоо дагуулж бас мэдлэгтэй болох вэ? Прагматизмын одоо ойлголтыг одоо онлын хувьд авч үзэхэд иймэрхүү олон одоо зүйлээс хамааралтай байх нь байна. Гол нь одоо хуучин мэдлэгээс шинэ мэдлэг үүсэж шинэ мэдлэг байна. Цаашид нийтийн төсөнд тулд байх хэрэгтэй. За монгол хүн өнөөдөр одоо прагматизмтай яаж харьцаж ер нь прагматик гэдгээрээ ер нь юу гэж ойлгож яваа гэдэгтээ бид нар танилццгаая. За монгол хүн ба прагматизм гэсэн энэ ойлголтыг яриахаас өмнө бас бид нар нэг зүйлийг ярилцах хэрэгтэй. Энэ бол Zeitgeist гэсэн одоо нэг ойлголт байдаг шүү дээ. Тухайн улс орны нийгмийн оюуны төвшин ямар байх гэсэн юм ойлголт. Тэгэхээр өнөөдөр бид нар нийгмээ ингээд ажиглахад ерөн нийгмийн байдал нэлээд тийм тархаа бутархаа шинжтэй. Нийгэм хоорондын одоо барьцалтаа нийт одоо иргэдийн хоорондын ойлголт ерөнхийдөө нэлээд сулхан. За тийм байдал бол ажиглагдж байгаа. За хоёрдугаар одоо том асуудал бол бид нар хоёр одоо зүйлийг ярих хэрэгтэй. Нэг нь бол нэг нэгнийгээ хэрхэн бид нар хүндэтгэж байгаа. Ер нь нэгийгээ хүндэтгэх бол одоо социологийн болон философийн маш чухал ойлголт шүү дээ. Нийгэм ер нь нэг нэгнийгээ хүндэтгэхтэй тогтдог. За юуг бид нар эрхэмлж юм? Юуг бид нар үнэтцүүл өгч юм? Эрхэм гэдэг чинь хүн биш шүү дээ. Тий. Эрхэмлэх гэдэг чинь одоо нэг сайн сайхан зөв буруу бидний одоо нөгөө оюуны том том ойлголтууд үнний асуудлуудыг гарч ирнэ. Шударгасны асуудлууд энд гарч ирнэ. Хүний эрхийн асуудлууд гарч ирнэ. Энэ бүгд чинь бүгд л бидний эрхэмлэх зүйлүүд. Бид нар математик зүйлийг юм уу? Эсвэл хэн нэгэн хүнийг эрхэмлэж болохгүй. Бид энэ оюунлаг ойлголтуудыг л эрхэмлэх ёстой. Яг л энэ чинь бидний нийгмийн суурь болох ёстой үнэт зүйлс. За ингээд орчин үед гэрүүл доторх аавын одоо дүр зураг нэлээд суларч хуучны одоо үр хөвгтөд үлгэр жишээ байдаг тэр дүр зураг нэлээд өөрчлөлт орж байгаа. Учираас нийгэм өөрөө өвнөгээд байгаад бас их тийм хөгжлийн бэрхшээлтэй болсон. Ягдгүй бас нөгөө одоо арчлын хитрхийн сулхан арчил манад яваад байгаа учраас нийгмээ одоо хөгжүүлж нийгмээ удирдах чадахгүй гээд нийгмийн хөгжлийн одоо бэрхшээл одоо бидэнд маш их тохиолдож байна. За энэми одоо цаад шалтгаан бол төрөний хэлсэн хингинэ гүнддэх за эрхэм зүйлүүд одоо алгуусны нэг баримт
Бидний энэ ягаад энэ прагматизмыг сайн одоо хөрсөн дээрээ буулгах чадаагүй прагматер биш байгаа энэ явдлуудын одоо цаад шалтгаан бол ерөнхийдөө өөртөө л ашигтай бол гэсэн юм. Буруу ойлголт яваад байгаа. Наад ямар ашигтай юм гэсэн. За энэ чинь яг одоо прагматизмын хамгийн одоо эсрэг ойлголт. Яг бол хүн нийтийн төсөний тулд хийх ёстой байдал наад ямар ашигтай юм бэ гэдэг бол прагматизм биш. За хоёрдугаарт ерөнхийдөө хоорондоо тохирсон хин хиндэ нэг ашигтай болж бол бусад яах вэ гэсэн юм одоо хүмүүсийн хоорондын одоо ашиг харсан энэ үйлдэлүүд бол бас одоо прагматизмын биш үйлдэлүүд ийм хүмүүсийг прагматик гэхгүй. За би эсвэл одоо бидэл болж байвал гэдэг бол бас л прагматик биш. За өнөөдөр болж байвал маргааш яах вэ? Маргааш ямар хамаатай өнөөдөр л болж байвал гэдэг бол прагматизм одоо хамгийн одоо эсрэг ойлголт шүү дээ. За ингээд ер нь бид нэр бол нийт одоо нийгмийн дүр зураг маань одоо алдагдсан нийгэмд одоо хүндлэх эрхэмлэх зүйлүүд маань одоо уссан ийм үед бол прагматизм бидэр бол монголчууд заавал ярих ёстой байгаа. За яагаад бид нар одоо прагматизмыг тэр 20 дугаар зууны эхэнд гарч ирсэн прагматизмыг буулгаж чадаагүй Монгол оронд юм прагматизм ирээгүйгийн нэг жишээ бол одоо бид нар мэдж байгаа социализмын одоо үед байсан аж үйлдвэрийн комбинатад бид нар бол устгасан. Уул нь бол аж үйлдвэрийн комбинатад бид нар прагматизма бол одоо үлдээсэн бол өнөөдөр бол одоо ялангуяа эрэгтэй хүмүүс бол маш их одоо ажил мэрэгчлээ байх хэрэгтэй байсан. Одоо инженер, техникч, зохион бүтээгч ийм сэхэтэн анги маань одоо хөгжиж чадсан бол өнөөдөр бид нар одоо жинхэнэ прагматист хүмүүс болох байлаа. За хэрвээ бид нарт одоо аж үйлдвэр маань цаашраа хөгжөөд дараагийн түвшиндээ очисон бол магадгүй өнөөдөр бид нар одоо автомашины үйлдвэртэй болчихсон байх ч юм билүү. Тий, 20 жилийн дотор. За гэх мэтлэнгийн өнөөдөр Монголын нийгэмд энэ прагматизм яагаад маш их хэрэгтэй вэ? Монгол хүн яагаад прагматик байж нийтийн тусын тулд хийж үйлдэж бүтээдэг болох вэ гэсэн хамгийн энэ одоо том сэдв бол өнөөдөр бидний энд ярьж байгаа сэдв. За нөгөө тэгүр энд би бас аж үйлдвэрийн комбинат гэдгийн хажуугаар нэг жишээ ярихд бол одоо Улаанбаатар хотын одоо жишээ байна. Улаанбаатар хотод бол ерөнхийдөө бид нар хуучны түүх төрсөлүүдийн одоо байшингуудаа ийм нэг нураадаг юм модтой болчлоо. За үүгээрээ бид нар түүх төрсглаа хүндэтгэхгүй байгаа бол бас нэг прагматизм биш байгаа байхгүй. Нураагаад ордон шин байшин барьчихдаг. За энэ бол бидний бас нэг өнөөдөр ярих ёстой нэг шүүмжлэх ёстой сэдв. За Европт бол арай өөрөөр ханддаг. Гадаад оронд явж үзсэн хүмүүс мэдж байгаа байх. Хуучин хотоо хэвээр үлдээдэг. За тэгвэрэ бидний одоо түүх төрсөл хуучин хот маань ийм хот байлаа, ийм амьдралтай байлаа гэд тэнчэнэ эртний хуучнаас хангалзаж одоо хуучин хотороо аялдаг хүмүүс. А нөгөө талд шинэ хот гэж заавал байгуулдаг. Жишээл за Монгол Улаанбаатарын жишээгээр бол налайх юм уу нисгийн тэнд бол шинэ хотыг байгуулах хэвээр. За тэр шинэ хоттоо одоо энэ өндөр одоо банкны байшин юм уу, компаниудын байшин юм уу юу гэдгийг ийм одоо бизнесийн одоо өндөр байрлуудаа шинэ хоттоо байгуулад хуучин хоттоо урлаг соёл үлдээд энд ч нэ бид нар одоо зөв хот маягийн одоо амьдралаар уул амьдрах хэвээр байла. За бид нар одоо прагматист байж чадсангүй прагматикийг бид өргөсөн учраас өнөөдөр бид нарт одоо Улаанбаатар хотоо хүртэл одоо түүхгүй болгосон түүх дурсгалгүй болгосон ийм одоо эсрэг үйлдэлүүд хийж байна. За ийм бол байж болшгүй. За энэ лекцээр бид нарт юу одоо ойлгож суулцах бай гэхээр ер нь бүгдээрээ прагматист бай. Прагматизмыг одоо бас Монголын хөрсөн дээр буулгаж ирээ. За бүгдээрээ аль нэг зүйл хийхдээ нийтийн тусын тулд хийдик болъё. Өөртөө ашигтай биш. Бусдад бусадтай хамт одоо ашигтай. Бүгдээрээ нэгэн одоо ашигтай нэг нэгэндээ одоо ашигаа хүртээсэн ийм л одоо нийтийн тусын тулд прагматизмтай одоо амьдралтай болцгоё гэж одоо энэ лекцээр хэлмээр байна. Анхаарал тавьсанд баярлалаа.